За баярлалаа. Тэгээд Лусан жамц гишүүнийхээ санаачлал явж байгаа Улаанбаатар аяныг дэмжиж байгаа гэдгийг бас илэрхийлье. Хагаар орчны бохирдолгүй эрүүл Монгол хүний төлөө бүгдээр хичээх ёстой. За төрийн албаны зөвлөл та бүхнийг ороод хамгийн түрүүнд төрийн албан хаагчдын нэр хүндийг хамгааласаа гэж хүсэж байгаа. Энэ төрийн албан хаагчдын нэр хүнд ч одоо бүр нэг шалаар нэг бол нэг өгөлт. Ганц нэг авилгачин хүн сурталтнаас улбаатаагаар бүх төрийн албан хаагчдын нэр хүнд бол унжийн. Төрийн албаны зөвлөл өнөөдрийг хүртэл төрийн албан хаагчдын нэр хүндийг хамгаалах нэг ч ажлыг хийхгүй байна. Монгол төрийн албан хаагчд бол цаг наргүй яг энэ Монгол төрийн төлөө зүтгэж байгаа гэдгийг би бас энд цохон тэмдэглэж хэлмээр байна. Хоёрдугаарт давхарцсан чиг үүрэгтэй холбоотой асуудлыг нэг мөсөн зэгцлээсэй гэж хүсэж байгаа. Саяны дулааны цахилгаан станц 3-тай холбоотой асуудал бол яг нэг үлэхэд энэ олон чиг үүргийн давхарталтай холбоотойгоос үүдэлтэй. Дээрэс нь хариуцлагагүй нүүрлсэнтэй холбоотой асуудал. Чиг үүргийн давхартлаас улбаатай хариуцлагын асуудал ерөөсөө хөндөгдөхгүй байна. Өнөөдөр эрчим хүчний яам, эрчим хүчний зохицуулах хороо, эрчис Монгол, эрчим хүчний үндэсний хороо гэдэг баахан юм байгуулсан. Энэ давхартлын чиг үүргийг цэгцлэхгүй байгаа асуудал бол яалтч байхгүй төрийн албаны зөвлөлтөй холбоотой асуудлаа. Энийгээ та бүхэн маань их сайн олж хараач гэж хүсэж байгаа. Энэ дээр би бас хариулт авмаар байна. Гуравдугаарт төрийн албаны тухай хууль мэдээж одоо улсын хурал парламент бид нар шийдээ явах хэрэгтэй. Гэхдээ манай төрийн албаны тухай хууль бол орох орцтой. Гэхдээ гарах гарцгүй хууль. Өөрөөр хэлбэл ямар ч хүн тэнд одоо төрийн албаны шалгалтаа өгөөд орсон тохиолдолд буцаад тухайн хүний гарах бараг боломжгүй хууль. Тэнд төрийн албаны тухай хуулиар бамбаа хийж ажил албан тушаалаа гүйцэтгэхгүй эсвүүлдэхгүй гаргаж байгаа маш олон төрийн албаагчд бас нөгөө талдаа байгаа шүү гэдгийг хэлхийг хүсэж байна. Тэгээ энэ төрийн албаны тухай хуультай холбоотой мэдээж та бүхэн маань хэрэгжүүлнэ л гэж ярих бах. Дараагийн нэг асуудал бол энэ төрийн албыг найзын дундаа аман байдлаар хийж явахгүй. Эндээс ч авилга үүсэж байгаа. Энэ найзын дундаа явж байгаа энэ асуудлыг хэрхэн шийдвэрлэх вэ? Хууль хэрэгжих ёстой. Энэ хэрэгжүүлэх үргэнч бас бий. Тэгээ төрийн албаны зөвлөлд нэр дэвшиж байгаа та бүхэн бас энэ гурван асуултанд хариулаад өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. За нэг санамж уншиж танилцуулъя. Манай улсын хурлын гишүүн болоод шинэ гишүүний сургалтанд хамрагдаад тус бүр санамж жижигийг авсан байгаа. Гишүүн болгонд энэ санамж жижиг өрөөнд нь, хавцсанд нь, цөмхөнд нь, ширээн дээр нь байж их ёстой болов гэж бодож байна. Мэдээж одоо санал санаачлагууд гаргаад тэрийг олон нийтэд хүргэх гээд явж байгааг бол цаашаа дэмжинэ. Санамж жижигээр Монгол улсын их хурлын чуулганы нэгдсэн хуралдаан болон байнгын дид төр хорооны хуралдаанд оролцогч дараах санамжийг баримтлаач. Нэгдүгээрт хуралдааны танхимд үндэсний болон албаны хувцастай нэвтэрч өөр хамааралтай хэлцэх асуудлыг танилцуулсны дараа хуралдаан зохион байгуулах асуудал хариуцсан албан хаагчийн заасан дугаар бүхий суудалд суух гэдэг ийм санамж жижиг байгаа гэдгийг бас та бүхэндээ хэлье. Яг гоо гишүүд маань өнөөдөр Улаанбаатар гэдэг Улаанбаатар хотын агаарын бохирдолтой холбоотой асуудлаар бичгтээ фотолог өмсөж байгаа юм байна. Тэгэхээр чуулганы танхимд энэ фотологыг өмсөхийг хориглож байна. Санамж жижиг байгаа. Бид төрөө хөндлөх ёстой, төмөн олноо хөндлөх ёстой. Олон нийт рүү чиглэсэн мэдээллийг хэвлэл мэдээллийн хэрэгслээр дамжуулж хийж байх учиртай гэдгийг бас та бүхэндээ хэлье. Би дахиад нэг зүйлийг сануулж хэлье. Төрөн төвшин төмөн олон амгалан байх болтугай гэдэг зүйлийг бид дандаа бодож, ажиллаж амьдрах ёстой. Үгээ хэлэх, үзэл бодлоо илэрхийлэх, бодлого зарчим санал гаргах зүйлийг огч хөмжлөхгүй. Тэр бол та бүхний хуулиар олгогдсон эрхийн асуудал. Харин төрөн төвшин амгалан байхын төлөөх үйл хэрэгт улсын их хурлын гишүүн, дарга сайд болгон идэвхтэй, санаачлагтай, хүндэтгэлтэй хандаж байх ёстой гэдгийг бас хариуцлагатай хэлье. За асуултанд хариулъя. Лавсрынгийн зол заяа. Төрийн албаны нэр хүндийг хэрхэн өсгөх вэ?
хэрхэн хамгаалах вэ гэдэг дээр бол тантай санал нэг байна. За төрийн албаны нэр хүнд шударгаар ажиллаж байгаа төрийн албаагчийг хамгаалах, дэмжиж ажиллах ёстой. Төрийн албыг бол хэд сулруулах нь бол үндэсний аюулгүй байдалд бол зөргөөр нөлөөлнө гэж миний хувьд бол үзэж байна. Тийм учраас төрийн албаны зөвлөлийн зүгээс томилогдсон тохиолдолд бол төрийн албаагчийн нэр хүндийг өсгөх чиглэлээр бол өнгөрсөн хугацаанд хийгдэг ажлуудыг бол санаалж хийнэ гэж төлөвлөж байна. За давхарсан чиг үүргүүдийг бол зэгцлэх ёстой гэдэг дээр байр суурьтай бол 100% санал нэг байна. За төрийн албыг одоо энэ танил тал найзын хүрээнд явуулж байгаа гэдэг асуудлын хүрээнд бол тодорхой хуулиудын хязгаарлалтууд байгаа. Энэ хуулийн хязгаарлалт зарчмыг өргөдөлж одоо үйл ажиллагаанд мөрдлөг болгож ажиллана гэж төлөвлөж байна. За нэр дэвшигч Цэнд даваагийн амар төгс. Батэрдэн гишүүн нөгөө байнгын орооны санал дүгнэлт болон нэр дэвшигчээс асуулт хариулт явж байгаа. Тэгэхээр төрийн албаны зөвлөлийн дарга ирэх үүрэггүй байгаа. За төрийн албаны нэр хүндийг өсгөх тал дээр бол санал нэг байна. Яалтчгүй чиг үүрэг тогтолцооны одоо үйл ажиллагааны хувьд чиг үүргийг хуваарлах, бүрэн эрхийг тодорхой болгох үйл ажиллагаа хийгдээд энэ маань өөрөө эргээгээд гүйцэтгэлийн удирдлагын механизмаараа илүү одоо үйл ажиллагаа нь үнэлэгддэг. Ингэснээрээ бол албаны харилцаа зөвхөн хуулиар хэрэгжүүлэх, үүргээ хэрэгжүүлээгүйн төлөө хариуцлага ногдуулах, илүү сайн бүтээмжтэй ажиллаж байгаа нөхцөлд урамшуулах энэ систем бүрэн ажиллана гэж ингэж харж байна. За төрийн албаны тухай хуулийн шинжилгэлийн хүрээнд одоо тулгамдаад байгаа асуудлууд ялангуяа хүний нөөцийн эргэлт хөдөлгөөн илүү үр дүнтэй ажиллах механизмыг сайжруулахтай холбоотой ажлууд хийгдэнэ. Энэ дээр ч гэсэн бас тодорхой саналууд, судалгаануудаар одоо төрийн албаны зөвлөл хамтарч ажиллах, оролцох юм үүрэгтэй байгаа гэж ингэж хэлье. За нэр дэвшигч Бадам Доржийн төгс цэнгэл. За Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. За таны төрийн албаны нэр хүнд унаад байгаа төрийн алба, төрлийн алба болоод байгаа гэдэг үндэ хариулъя. За ер нь бол улсын хурлаас бол төрийн албаны байгууллагуудын одоо энэ давхарцсан чиг үүргүүдийг цэгцлэх, төрийн албаны үйл ажиллагааг иргэдэд хүртээмжтэй, үр дүнтэй процесс үйлдвэрлэгээ цэгцтэйгээр зохион байгуулахаар процессын дахин инженерийн асуудлыг улсын хурлын даргын захирамжаар байгуулад ажиллаж байгаа. За процессын дахин инженерчил бол манай улсын хувьд бол шинэ зүйл биш. 96 оны улсын хурлын 38 дугаар тогтоолоор бол Монгол улсын төрөөс засгийн газрын үйл ажиллагааны чиглэл бүтцийн ерөнхий тогтолцооны өөрчлөлтийг шинжлэх бодлого баталсан анхны суурь нь бол тавигдсан. За энэ үйл бол тухайн үед бол одоо нам төвтэй улс төрийн тогтолцооноос төр төвтэй улс төрийн тогтолцоонд шилжих эхлэл болж исэн. За харин өнөө үед бол нийгмийн хөгжлийн шаардлагад чиг хандлагад бол нийцүүлэн. За улсын хурлын гишүүн улсын хурлын гишүүн Батүлзийн Батэрдэн тодруулцгаая. За баярлалаа. 3 нэр дэвшигчээ бол дэмжиж байгаа. Одоо бид нар хамгийн гол асуудлын хариуцлагатай холбоотой асуудлыг л хөндөд байгаа. Хариуцлагагүй улмаас л төрийн албаагчдын нэр хүнд нэгтэлтэй унаад байгаа шүү дээ. Тэр төрийн албаагчдын нэг бараг буруу гэхээс илүүтэйгээр энэ тогтолцоон дээр байгаа асуудал, давхарцсан чиг үүргийг хуулиар нээж өгсөнтэй холбоотой асуудал واخгүй. За төрийн албаныхан жаахаа одоо ингээд тангаргаа өргөөд сайхан орж ирээд ажиллаж ах шиг байна. Төрийн өмчт компаниудыг яах вэ? Төрийн албанд багтаагүй нөхдүүд нөгөө олон давхарцсан чиг үүргийн дагуу шаардлага хангахгүй учраас төрийн өмчт компанид орж тэнд бүснүүлж байгаа. Тангараа өргөөд ажиллаж байгаа төрийн албан агчдын өмнөөс ажиллаж байгаа. Тэнд хариуцлага өрөөсөө өгдөхгүй байгаа. Тэгээд энийг бол та бүхэн манаас их сайн олж харж ажилласаа гэж хүсэж дэмжиж байна. Баярлалаа. За болдоо